Орой мэндэргүй үзэгчдээ нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн мягмар гаргийн дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Өрөнгөн аймагт үйл ажиллагаа явуулж байгаа шидэд толгой хязгаарлагдмал хариуцлагатай компани AMX нэртэй утасгүй интернетийн үйлчлэгээ тоног төхөөрөмжөнд шалгалт хийсэн байна. Хэмжилтөө харилцаа холбооны хяналтын улсын байцаагч шидэд толгой хязгаарлагдмал хариуцлагатай компани AMX нэртэй утасгүй интернетийн үйл ажиллагаа шалгалт хийсэн байна. Тус компани 2012 оны 9 сарын 1-ний өдрөөс эхлэн үйл ажиллагаагаа явуулж эхэлжээ. Мобинетийн интернетээс 5 урсгал түрээслэн авч жижиглэн борлуулж үйл ажиллагаагаа явуулдаг ба 30-аад хэрэглэгчдэд утасгүй интернетийн үйлчлэгийг хүргэж байсан хэдий ч 12 суманд радио долгион эзэмших тусгай зөвшөөрөл аваагүй учраас мэдээл харилцаа холбооны шугам сүлжээг ашиглах хяналтын хуудасаар эрсдлийг үнэлэх шаардлагагүй гэж үзжээ. Өвөрхангай аймгийн прокурорын газраас гарсан 2013 оны 2 сарын 8-ны өдрийн 15-нд тогтоолын дагуу Өвөрхангай аймагт үйл ажиллагаа явуулж байгаа шид төлгөн хувьцаат компани AMX нэртэй утасгүй интернетийн үйлчлэгийн хяналт шалгалт хийсэн. Шалгалтаар тухайн үйлчлэгийн Монгол улсын аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль, харилцаа холбооны тухай хууль, радио долгионы тухай хуулийн холбогдох заалтууд, мөн цахилгаан холбооны сүлжээнд тавигдах аюулгүй ажиллагааны дүрэм болон барилгын норм ба дүрмүүдийн тодорхой заалтуудыг зөрчсөн байна. Тухайн илэрсэн зөрчилд харилцаа холбооны тухай хуулийн дагуу үйл ажиллагааг тусгай зөвшөөрөл авах хүртэлх хугацаагаар төр засахаар хэмжээ авлаа. Тус шалгалтын үеэр үйлчлэгээ эрхлэх тусгай зөвшөөрөл, радио давтамж түүний зурвас ашиглах тусгай зөвшөөрөлгүй, мөн утасгүй интернетийн үйлчлэгээнд ашиглаж байгаа тоног төхөөрөмжүүдийн техник ашиглалтын паспорт, анхны шатны бүртгэлийн журналууд байхгүй, антин тоног төхөөрөмжүүдийн газардуулга хийгээгүй, дотоод хяналт шалгалтыг хэрэгжүүлдэггүй, ажлын гүйцэтгэлийн зураггүй, шугам сүлжээний ажлын гүйцэтгэлийн зургийг орон нутгийн хот байгуулалтын мэдээллийн санд хүлээлгэж өгөөгүй зэрэг зөрчлүүд илэрчээ. Төв баран цаг дээр хөтлөлтөө намайг эрхэлдэг иргэдийн дийлэнхэнд бямгарахт амрах хүсэлтэй байсан. Үүнчлэн иргэдийн дунд нууц санал асуулга авч энэ өдөр амрахаар болсон байна. Мөн энэ үеэр мам мандал захийн асуудал дахин хүндэгдсэн юм. Зах дээр худалдаа намаа эрхэлдэг зарим иргэдийн хувьд амрах шаардлага бараг байхгүй, амарвал хуваараа худалдаа эрхлэгчид учраас өөрсдөө мэдээд амарна гэж байсан. Энэ бол тийм ч анувчтай санал биш байлаа. Учир нь олон хүн цугларсан газар 7 өдрийн айл нэг өдөр амарч, ариутгал халдваргүй жилэлт хийж байх ёстой. Ингэснээр орчны бохирдол хүнсний аюулгүй байдлыг багч болов хангах юм. Дулаарч байгаа энэ үед орчны эрүүл ахуйн асуудал зайлшгүй шаардлагатай. Иймд иргэдээс ирсэн саналыг үндэслэн бямб гарагт амархаар боллоо. За өнөөдрийн хурлаар бас захийн амралтын өдөр амрах өдрийг өдөр бас нэлээ маргаантай асуудал байсан. Нэг хэсэг нь бол хоёр дахь өдөр амрая, нэг хэсэг нь одоо хагас сайн амрая гэсэн юм байсан. Тэгээд саяхан бас цагаан сараас өмнөх нь 12 сумын засаг даргын захирамжаар хоёр дахь өдөр амрах ийм шийдвэр гарсан юм билээ. Судалгааны үндсэн дээр. Тэгээд энэ одоо шийдвэрийг бас эсэргүүцсэн нэг хэсэг одоо хүмүүс байсан. Нууц санал хураалтаар энэ асуудлыг шийдэе гэсэн ийм одоо санал гаргаад тэгээ энэнийхээ дагуу хүмүүсийг захийн хүмүүсийг одоо цуглуулад тэгээ нууц санал хураалтаар одоо санал авсан. Тэгээ энэ дэр бол одоо дийлэх олонх нь одоо бямб гарагт үе хагасан дамраа гэсэн ийм санал өгсөн учраас одоо маргаашнаас эхлээд 12 сумын засаг даргын захирамж гарч одоо бямб гарагт амархаар боллоо. Мөн энэ үеэр дан ганц амралт бус мам мандал захийн асуудалч дахин хүндөгдөж байсан. Иргэдээс ирж байгаа дийлэг санал гомдлон түрээс нэмэгдсэн суур хураамж өндөр авч байгаа талар байлаа. Жил ирэх тусам орлого мудаж байгаа энэ үед зээлэр хөдлөх иргэдийн нуруунд дээр ачаа нэмэгдэж байгааг учирлаж байсан. Гэхдээ одоо нэгэнт ингээл хоёр дахь өдөр амралт тогтчихлоо шүү дээ. Болно. Хоёр дахь өдөр амрахыг ер нь боломжтой л гэж үзээд байгаа. Хөдөөнийх нь бол одоо ерөөсөө баг биднээс юм авдаг усны хөдөөний ус байж шүү дээ. Гол нь хөдөөний 17 8 сумын усуд байна. Тэгэл ерөөсөө ингээл хөдөөнийх нь зүгээр хөдөө мөдөгөр гадаанаас ус ирээд ярьж байгаа юм уу махаад ингээл сонирхож сууж яхад хоёр дахь өдөр чинь нөгөө мал хуй гаргахгүй мөнгө төгрөгөө гарах дурггүй байдаг. Тэгэл ер нь хоёр дахь өдөр амрах нь бол ер нь цохимжтэй л гэж миний хувьд л үзэж байгаа. Нэг хэсэг хүмүүс бол болохгүй хагас сайдра амрыг л гэдэг юм. Хагас сайдэр болохоор бас энэ адба ажилтай уст бол бас зүгээр юм шиг байна л да. Цахаар яваад юм маань цуглуулчдаг гэж байгаа. Тэгээд ер нь тэр дээр бол темирхүүл би бол хоёр дахь өдрөнд зүгээр гэж саналтай. Ерөөсөө энэ захтаар сууж байгаа усуд ер нь дээш хангалт чадахгүй л. Ер нь нэг зээлгүй болчихж байгаа хүн ер нь байхгүй л шаргатдаг.
За цөөн цоон гэж бий л байл гэдэг зүгээр ер нь. Ер нь л ингээд хараад байхад ер нь хэцүү л гэж харагдах юм. Засгийн усуудыг хараалахад тэгэл сургууль дандаа аюун тунгуудтай байна. Сургуулийн хүүхдээ, цэцэрлэгийн хүүхд байлгүй тэгэл ерөөс хараад байх. Ер нь л мөнгөний асуудал бол хэцүү. Тэгэл нэг орсон гарсан тэгэл өнөө болж итэл ерөөс нь ингээд таалбараатан зарахдахгүй ихэнх тал нь үлддэж шүү дээ. Гарсан хэдэн мөнгөө өстэй гэр орондоо өдрө хоногоор зохицуулж байгаа. Арай нэг жихаа илүү юм авчвал арай тэр өдөр нэг гэртээ илүү идэх уух юм аваа тарах шиг. Арай юм ийхгүй бол тэгэл баг шиг юм аваа тарах шиг тийм л шийдэв гэж. Альва юмд өөрчлөлт шинжилэлт хэрэгтэй. Тэглээгээд түрээсээ нэмж байгаа нь ар гэр өөр хүүхдээ арай хийм болгож яваа иргэдийн хувьд амьдралын дээшлэх ямар ч боломж алга гэдгийг онцолж байсан. Олсон орлогоо түрээс банкны зээл хүүхдийн сургалтын төлбөрт өгчхөөр тэр хүмүүс юугаараа ар гэрээн тэжээх билээ. Эдгээр эзэдийн энэ их үнийн хөөрөгдлийг иргэн нэг харж үзэх цаг болжээ. Сан цөмийн ерөнхий боловсролын сургуулийн захирлын сул оронтой Зүүн Баялаа Богод сумын хүүхдийн цэцэрлэгийн эрхлэгчийн сул оронтой сонгож шалгалтыг өчигдөр боловсрол соёлын газар дээр явуулсан. Тус шалгалтанд нэг л хүн тэнцсэн байна. Өчигдөр буюу 3 сарын 11-ний өдөр Сан цөмийн ерөнхий боловсролын сургуулийн захирлын сул ажлын байрны оронтой Зүүн Баялаа Богод сумын хүүхдийн цэцэрлэгийн эрхлэгчийн ажлын байрны сул оронтойнуудад сонгож шалгалтуулалт явууллаа. Үүнд 3 ажлын байрн дээр нийт 8 хүн бүрдүүлж хууль эрх зүйн шалгалтанд орсон байна. Үүнээс 6 хүн нь унж 2 хүн тэнцсэн байна. Тэнцсэн 2 хүнээс ур чадварын шалгалт авахд нэг нь л тэнцэж Сан цөмийн ерөнхий боловсролын сургуулийн захирлын ажлын байрны сул оронтойд очихор болжээ. За тэгэхээр өчигдөр аймгийн босоо суулийн газар даар Сан цөмийн ерөнхий боловсролын сургуулийн захирлын ажлын байр сул ажлын байрны сонгон зөвлөлт зам Зүүн Баялаа Богод сумын хүүхдийн цэцэрлэгийн эрхлэгчийн сул ажлын байрны сонгон зөвлөлт явагдсан. За бид одоо нэг хуулийнхаа дагуу хууль мэдээллийн хэрэгслээр зарлаад 21 хоноод тэг өчигдөр 3-ны 11-нд шалгалт бол явагдсан байгаа. Ингээд өнөөдрийн байдлаар Сан цөмийн ерөнхий боловсролын сургуулийн захирлын сул ажлын байрандаар 12-с мөнхөө хүсэлээ 2-р сургуулийн багш болдмаа гэж хүн тэнцээд байна. Тэгээ бид нар одоо хуулийнхаа дагуу засаг дарахт бол одоо бас танилцуулга материал өргүүлэх хэрэгтэй. Тэгээ тэндээс одоо эцсийн шийдвэр гарч шийдэх юм шигтэй байгаа. Иймээс сонгон шалгалтуулалтанд орж байгаа иргэд үнэхээр хангалтгүй байгааг дурдсан. Мөн үлдсэн 2 ажлын байр буюу хүүхдийн цэцэрлэгийн эрхлэгчийн сул оронтойд дахин сонгон шалгалтуулалт явуулна гэдгийг онцолж байсан юм. Нутгийн цаг мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлээ та бүхэн манай улс орнд болон дэлхийн улс орнуудад болж байгаа үйл явдлыг хүргэдэг интернет мэдээгээ хүлээн авч үзнэ үү.